Сэтгэл судлал сонирхдаг судалдаг хүмүүст үзэхэд тохиромжтой кинонууд Part 2. Joker, Gotham хот, ядуурл, үл ойшоолт, үл ойлголцлоор дүүрэн орон зай. Хүмүүсийн инээмсэглэл, цаана дуугүй шаналл нууцлсан мэт. Энэ л хотод Артур Флек гэх нэгэн инэдмийн жүжигчин болохын мөрөөдөн амьдардаг байлаа. Joker бол түүний тухай кино. Гэхдээ супер баатрын ертөнцийн тухай биш, харин үл анзаарэгдсэн нэгэн хүний сэтгэл зүйн нурангадор дарагдсан бодит түүхийн тухай кино. Артур өдөр бүрийн амьдралаа тэсвэрлэдэг. Ээжийнхээ асаргаа хийн, ажил дээрээ инээмсэглэн, харин дотроо бол улам бүр хоос орч ганцаардна. Түүнийг нийгэм ойлгохгүй, түүний зүгээр л өнгөрөөд явчихдаг. Гэхдээ тэр нэг л өдөр тэсвэрлэхэ болдог. Кино Артурын дотоод өөрчлөлтийг аажмаар, хүчтэй драмгүйгээр, харин сэтгэл зүйн эмзэг дүрслэлээр харуулдаг. Инээдний цаана нулимс, шивнээний цаана хашгиран оршдог болохыг үзэгч өөрөө анзаардаг. Түүний Joker болон хувирч буй үйл явц бол зөвтгөх ёстой биш, харин ойлгох ёстой гэж киног үлнэ. Нийгэм хүнийг хэрхэн хөндөрүүлж, эцэст нь ямар зөрчлийг төрүүлж болохыг сануулна. Joker бол гэмт хэрэгтэн төрөх тухай биш. Энэ бол хэн нэгний дуу хоолой хинч сонсоогүй цаг үед тэр хүн өөрийнхөө замаар хэрхэн хариулт хайсан тухай сэтгэл зүйн гүн түүх юм.